Дарханчууд 2019 оны гэр бүлийн хөгжлийг дэмжижил болгон зарлаж энэ хүрээндээ 3 бүлэг 46 үйл ажиллагаа төлөвлөн ажилласан байна. Өнөөдөр буюу 2019 оны 11-р сарын 29-ний өдөр жилийн хугацаанд хийсэн ажлаа иргэддээ тайлгнаж хамтдаа үр дүнгээ ярилцсан, итгэх санаачлалд оролцсон гэр бүлүүдээ албан байгууллагуудаа шагнаж урамшууллаа. Улс орон оршин тогтнох гол үндэс зүйр нь гэр бүлийн үнц нь иргэний төлөвшөл байдаг. Тэгвэл дарханчууд энэхүү үнц нэгийг улам бат бэх болгох үүднээс 2019 оны гэр бүлийн хөгжлийг дэмжижил болгон зарлаж олон ажлыг төр төрийн бас байгууллага, олон улсын байгууллага иргэдтэйгээ хамтран зохион явууллаа. Энэ дарханчид хийснээр ямар үр дүнд хүрсэн гэхээр бас тодорхой бас. Өнөөдөр угийн бичгээ тэтэр хөтлөсч угийн бичгийн одоо нэг тэтрийг бол байгууллагуудад аялуулснаар одоо угийн бичиг хөтлөлтийн иргэдийн том маань бас тодорхой хэмжээнд нэмэгдэж байна. За мөн дээрэс нь бол одоо гэр бүлийн боловсруулах сургалтыг бол үүшлээ зохион байгуулж байна. Мөн бид нар бол гэр бүлийн өргөө байгуулснаар энэ дээр бол бид нар гэр бүлийн боловсруулах сургалтыг зохион аж ахуйн нэгжүүдийн гэр бүлийн хамтаар нь угийн бичиг гэр бүлийн боловсруулах сургалтыг зохион байгуулж байна. Эндээ бол бид нар бол энэ 3 бүлэг 46 зүйлийг хийснээр бол тодорхой дүр дүнгууд бол гарсан гэж үзэж байна. Хүүхд хамгааллын асуудал байна. Өрх гэр бүлийн одоо гэр бүлийн боловсруулах мэдлэг одоо дээрсэж байна. Угийн бичгийг хөтлөх гэсэн юм асуудлууд үүдэж байна. За мөн дээрээс нь байгууллагын эцхийн зөвлөс хүүхд хамгааллын бол илүү бас төвшөлтэй яаж хүүхдэд эрг хараар хүмүүжүүлэх юм одоо аргад бол байгууллагын эцхийн зөвлөлөд манд билээ сурталцсан байна. Гэр бүл гэрэлт ирээдүйд тайлан төдрлийн үеэр гал голомт үндэсний хөдөлгөөний тэргүүн мөнхөө сэтгэлийн өнг, сэтгэл зүйн төвийн сэтгэл зүйч, гэр бүлийн сэтгэл засалч доктор Наранбаатар гэр бүлийн үндэсний талаар иргэддээ лекц уншсан юм а. Манай Дархан аймагт гэр бүлийн хөгжлийг дэмжих жилийн хүрээнд маш их олон ажил зохиогдсныг мэдэж байгаа нь үнэхээр их баяртай байгаа. Ер нь бол гэр бүлийн юу хөгжил гэдэг бол мэдээж хэрэг ерөөсөл манай Дархан уул аймагч бай, Монгол улсын ч бай хөгжил байгаа. Энэ жилд бол одоо манай гэр бүлд тэр сургалтын цуснаар бас миний хувьд яг өөрийгөө өөрчлөх юм боломж надад ирж байгаа. Би эхлээд мэдээж хэрэг өөрийгөө яг өөрчлөх ёстой л доо. Одоо яг энэ цаг үедээ одоо тохирлоо тийм ээ. Одоо өөр хөгжтөгийг би харилцсан тул эхлээд би өөрийгөө хөгжүүлээд одоо ингээд гаднаас авсан мэдээллээр өөрийгөө хөгжүүлж байгаа дүр бүтүүдтэйгээ харилцаг, гэр бүлийнхэнтэйгээ ойлголцох бүхэл тийм зүйлд одоо надад их тус нэмэр болж би одоо гэр бүлийнхэнтэйгээ нэлээд сайхан ойл сурцхад төгхөн болж байгаа. Үр хөвгдөлтэй анхаарал халамж одоо бүхэл үр хөвгдөлтэй өгч болох бүхэл юм их одоо тийм энэ хүмүүсээс байлгаж мэдээ сурч авчих нь шүү дээ. Тэр утгаар бол надад маш их хэрэгтэй зүйл болж байгаа. Ер нь зөвхөн одоо энэ гэр бүлийн хөгжлийг дэмжигчэл гэдэг нэрлэн зарсантай холбоотойгоор нэгдүгээр аймгийнхаа хувьд авч үзэх юм бол иргэн бүрийн гэр бүлээ гэх сэтгэл нэмэгдсэн гэж үзэж байгаа. Энэ гэсэн манай гэр бүл ч гэсэн хэдийгээр одоо бид хоёр хойлоо ингээд төрийн байгууллагын ажлыг цаг наргүй хийж гүйцэтгэж байгаа. Тэгсэн мас гэр бүлдээ тодорхой цагийг гаргаж байгаагаар бас ач холбогдолтой байна гэж үзэж байна. Ер нь бол одоо гэр бүлийн сайн сайхны төлөө иргэн бүрийн оролцоо хамгийн чухал. Тэгээд цагдаагийн байгууллагаас нь гэр бүлийн үчирхэлтэй хурцлын сэргийлэх чиглэлээр явуулж байгаа иргэдэд явуулж байгаа нөлөөллийн ажиллагаар арга хэмжээ видео шторкуудыг иргэн бүр манаас үзээд амьдралдаа хэрэгжүүлээрэй гэж хүсье. 104,000 хүн амтаа Дархан хотын иргэд 2019 онд төр хувийн хэвшлийн 161 байгууллага энэхүү жилийн хүрээнд эцэгхийн зөвлөлийг байгуулжээ. Эцэгхийн зөвлөлүүд хүүхэд сад болох өрөө, хөгжлийн төв, хүүхдийн өрөө, зорчигчдийн ая тухтай зорчих боломжийг нээсэн хүүхдийн өрөө, Дархан сүү компани ажилтнуудынхаа хүүхдүүдээс бүрдсэн ундраа чуулах, Орхон сумын 8 дугаар сургуулийн дотор байранд хүүхдийн хичээл давтах тусгай өрөө, тогц цогцлбор асрамж халамжийн газрын хүүхдүүдийг тоглоомын төвдөө улирал бүр үн төлбөргүй болдог болсон байна. Мөн 0-18 насны хүүхэдтэй эцэг эхчүүдэд нэг өдрийн цалинтай чөлөөг 40 байгууллага олгодог болсон байна. Тиймээс үр бүтээлтэй санал санаачлагтай ажилласан нийгмийн даатгалын хилтэс ТОК комплекс Дархан сүү компани залуучууд театрын эцэгхийн зөвлөлийг шагнаж урамшууллаа. Мөн хойч үедээ үлгэр дуурайл болсон шилдэг 8 гэр бүлийг шалгаруулан алдаршуулсан юм а. Гэрүүлийг дэмжигчлийн хүрээнд бас шилдэг гэр бүлээр шалгарсан баяр хүргэе. Тэгээд сэтгэлээс бас бидэнтэй уулзахгүй юу? За баярлаа. Өнөөдөр тэгээд уран бүтээл юугаараа ургийн бичиг юугаараа тэгээд шилдэг гэр бүл болсон баярлж байна. Тэгээд гэр бүлээрээ одоо хүүхдүүдтэй хамт гар урал хийдэг дандаа үндэсний сүн хүмүүнг одоо тэгээд орны 10-ч марч уран бүтээлээр бас шалгарч ах шиг байна. Ургийн бичлэг бол одоо ургийн бичиг одоо маш их ач холбогдолтой. Яагаад гэвэл манайх болох теэр аавын талаас 7 эцэг юу яасан дамжсан, ээжийн талаас 5 эцэг дамжсан юугаараа бол хоорондоо хүнтэй суудаггүй.
Тэгээд одоо ингээд бид нар бол ургийн бичгийн ингээд хүүхдүүд одоо багаас манай ачстайнч одоо 3 настай чиний яс үндэс юу вэ гэхээр дандаа өөгийнх нь минийх тим эмээгийнх тим гэдэг бүгд мэдсэн. Тим болохоор тэгээд 7 үе 5 үе дамжсан ойр дотны гахт өнөртөө суудгуу цус ойртдаггүй тим ач холбогдолт учраас ургийн бичиг бас хүүхдүүдтэй өвлж байнга сургамж болгож хэлж өгч байдаг. За өнөөдөр манай гэр бол оюунд гэр бүлээр шалгарсандаа маш их баяртай байна. За би өөрөө Дархан Уулын аймагт боловсролын салбарт нийт 1991 оноос хойш ажиллаж байна. Анх компьютер сургалтын төвөөр эхэлсэн. Одоо бол математик мэдээлэл зүй, нэгдлэн бодлого төрлийн чиглэлээр оюутан залуучуудыг сургамж мөжөөлж байна. За би одоо бас энэ Дархан Уулын аймагт энэ мандах их сургалтад ажиллаж байгаа. Тэгээд манайх бол одоо 4 хүүхэдтэй. Хүүхдүүд маань их амжилттайгаар сурч боловсрч 2 нь Америкт, 2 нь бол Монголдоо байна. Ямар ямар амжилтуудыг бас гэр бүлийн хүрээнд гаргасан юм болоо тий. Тий. Бид нар ер нь бол төрөл төрлийн спортоор хичээлдэг тий. Өнгө атлетик, бүх сагсан бөмбөг, волейбол тий. Жудогийн төрлөөр хүүхдүүд маань хичээлж байна. Бас зураг зурм тий. Яг янз бүрийн хичээлийнхаа чиглэлээр бол олимпиад тэмцээн оролцоонуудад байнга амжилт гарч оролцдог. За одоо гэр бүлүүд гэхээр одоо ер нь одоо гэр бүлэрээ одоо чөлөө цагаараа одоо үр өгдөгтэйгээ цагаа зов өнгөрөөж спортлог байх гэж чадж байна. Ийхүү дарханчууд гэр бүлийн хөгжлийг дэмжигчлийнхээ хүрээнд эцэг эхийн зөвлөл байгуулж ургийн бичиг хөтлөж гэр бүлийн боловсролыг дээшлүүлэх нэлээдүү сургалтуудыг хамтдаа зохион байгуулсан нь гэр бүлийн хөгжил хамгааллын тулгамдсан асуудлыг шийдвэрлэх гол гарц нь болсон байна.